Бурхан эцгийн эцсийн зорилго бол Есүс Христийг өөрийн бүтээсэн орчлон ертөнцид алдаршуулах. Өөрөөр хэлэх юм бол бүх бүтээлийнхээ амьддаг дэлхий дээр мөн өөрийнх нь эсрэг тэрслэгч хүн төрлөختний дунд Есүсийг алдаршуулах явдал байлаа. Библийн тойм тайлбар танд хүрч байна. Филиппой 2-р бүлгийн 5-11. Өөр хоорондоо Христ Есүст байсан тийм бодолтой бай гэж 5-р эшлэлдэр Паул сургасан байна. Тэгвэл Есүс ямар төрлийн бодол санаатай байсан юм бэ? За үүнд даруу гэдэг үгээр бид хариулж болно. Есүс өөрийгөө даруугаар боддог байсан. Тэр өөрөө бурхан мөн. А гэхдээ тэр хүндэтгэл мөргөл хүлээж авдаг Тэнгэрийн улсын алдар сүр жавхлангаан орхиж өөрийг нь дорд үзэж үл ойшоодог энэ дэлхий дээр ирсэн юм. Үүн дээр эзэн Есүсийн бидний төлөө хийсэн зүйлсийг ойлгоход хүний ухаан хөрөхгүй. Гэсэн ч тэрээр үүнийг хийхдээ дурмжхан бус харин баяртайгаар хийсэн юм. Тэнхүү Есүс бидний төлөө бүгдийг хийж өөрийгөө золиос болгож өргөсөн юм. Бид нэр даруй байх гэж өөрсдийнхөө оролдож хичээдэг боловч яг Есүс шиг ийм даруй амьдарч хизээж чадахгүй. Бид өөрсдийгөө өргөмжилж, эрхээ эдлхийг шаардаж, хэрэгцээг хангах гэж зүтгэдгээс гадна Бурхны нэгүүлсэл хэрэгтэй байгаа эргэн тойрны хүмүүсээ үл тоомсорлох байдал олонтаа гаргадаг. Тиймээс та бидний дотор даруй байдлыг бий болгоход ариун сүнсний тусалцаа зайлшгүй шаардлагатай. Бусдад үйлчлэхийн тулд амьдралаа хослох, өөрөөр хэлэх юм бол өөртөө үйлчлэх гэсэн хүсэл амьдралын хэв маяг зуршлаа орхих хэрэгтэй гэдгийг Есүс бидэнд харуулсан юм. Үүн дээр Есүс бидний сүнслэг хувь тавиланг баталгаатай болгохын тулд хувиа хичээгээгүй дуулууртай амьдралаар амьдрсан. Бусдыг өөртөө үйлчлүүлэх гэж шаардхын оронд Есүс хүндэтгэл магтаалыг авах өөртөө үйлчлүүлэх эрхээсээ татгалцсан. Энэ бүхний оронд тэр зарц боол шиг хамгийн доод байр суурийг авч загалмай дээр аимшигтайгаар үхэх хүртлээ Бурхан эцэгтэй бүрэн төгс дуулууртай байсан. Тэрээр бидний гэм нүглийг уучлахын тулд энэ бүгдийг хийсэн юм. Гэхдээ Бурханы Есүсээр хийлгэх гэсэн зүйл хараахан дуусаагүй байлаа. Бурхан Есүсийг хамгийн доод газарт аваачсан. Харин одоо түүнийг хамгийн дээр өргөмжилж дэлхийн ертөнцийн хамгийн дээд нэрийг буюу Эзэн Есүс Христ гэдэг нэрийг түүнд өгсөн юм. Бурхан эцгийн эцсийн зорилго бол Есүс Христийг өөрийн бүтээсэн орчлон ертөнцид алдаршуулах. Өөрөөр хэлэх юм бол бүх бүтээлийнхээ амьддаг дэлхий дээр мөн өөрийнх нь эсрэг тэрслэгч хүн төрлөختний дунд Есүсийг алдаршуулах явдал байсан. Харин одоо Бурхан Есүсийг өргөмжилж түүнд бүхнээс дээгүрэх хамгийн дээд нэрийг өгсөн. Тиймээс магтаал мөрөглөөр дамжуулан бид түүний нэрэнд хүндэтгэл өргөх учиртай. Түүнчлэн бид Есүсийн нэрээр залбирч зүрх сэтгэлийнхээ гүнд байгаа тэрл хүсэл мөрөөдлөө түүнд хилдэг. Нэгэн цагт Тэнгэр газар дахь бүх бүтээл Есүс Христийн өмнө өвдөг сөгдөн мөргөх болно. Есүс өмнө энэ дэлхий дээр боолын дүрээр ирсэн боловч тэр өдөр ирэхэд амьсгалтай бүхэн нэгдэж Есүсийг бүхний дээд эзэн хэмээн магтан дуулгуулно. Бүх бүтээл Есүс Христэд бүрэн бууж өгч өвдөг сөгдөн түүнд захирагдана. Энэхүү дүрслэл нь бидний хүн нэг бүр Есүс Христийг бүх амьдралынхаа эзэн болгох нь чухал гэдгийг батлан харуулдаг. Есүсийг эзэн гэж дуудах амархан боловч түүнийг эзнээ байлгахын тулд амьдралынхаа бүхий л салбар дээр түүнд бууж өгөх чин сэтгэлийн зориулалт гаргах шаардлагатай. Эцэст нь хэлэхэд Есүст итгэдэг гэж зөвхөн ярих нь хангалтгүй. Харин та бид түүнийг хянаж удирдах гэхийн оронд харин Есүсээр удирдуулахыг зөвшөөрөх тэр үедээ түүнийг амьдралынхаа жинхэнэ эзэн болгож байдаг. Тиймээс Есүс Христээр хараахан удирдуулаагүй байгаа амьдралын чинь альва хэсэг байгаа эсхийг анхаарч өөрөөр хэлэх юм бол таны өөрийн чинь захирч удирдах гэж оролдож байгаа хэсэг байвал харуулж өгөөч гэж Бурханаас залбирч гуугарэ. Есүс таны бүх зүйл байхыг зөвшөөр. Амьдралаа болон хүсэл мөрөөдлөө түүнд өрг. Тэр бол таны өргөмжлөгдсөн аврагч.
Түүний амьдралынхаа жинхэнэ эзэн буюу өргөмжлөгдсөн хамгийн дээд эзэн болгоорой. Дараагийн дугаарт бид аливаа харилцаанд Есүс Христийн оюун санааг хэрхэн харуулах талаар практик арга замуудыг сурах болно. Библийн тойм тайлбарыг танд хүргэлээ. Библийн хуудасаар дэлгэрэнгүй судлал хичээлийг та Библийн хуудасаар подкастаар сонсох боломжтой. Бидэнтэй холбогдох утас 8085 99 тэгтэг. Мөн Итгэл радио Facebook хуудасаар холбогдорой.